Альмас Movie Guide. За өнөөдөр Альман та бүхэндээ Alternate Avengers-ийн Endgame-ийг ярьж өгье заа юу. Нээлтээ хийсэн даруйд хамаг фэнүүдээ ойлулж, хатуу зүрхийг нь шимшрүүлж байсан юм. Нийт 3 цаг үргэлжлэх киног бич гээ болгоод ярьж өгөх гэж байна шүү. Айн гэж сонсоорой. Prepare yourself. Нөлмс арчих цаас мас, нойлын цаас салфитга бэлтчихгүй юу? Яагаад өмнөх анги Infinity War дээр нөгөө айхтар Thanos чинь ертөнцийн бараг тал хүнийг алга болгочихоогүй юу? Thanos-ийн орчлын ертөнцийн тэнцвэрийг хадгалах гэсэн энэ үйлчлээс нь болж ертөнц оронгороо эргэж тал нь үгүй болтгий. Тэгээд нэг л ээл хөл ертөнцид хүмүүс амьдраад л засгийн газар энтер гэж юуч аахгүй. Тэрийг Thanos нэг их юмд бодноо. Өнгөрсөн үйл явдлаас сэтгэлийн шарахта үлдсэн Tony эгдэрсэн хүлэгдэр Nebula-тай хоёулахна өдр хоногийг үлмэн зилмэн өнгөрүүлж байтал азар Marvel-ийн хамгийн хүчирхэг дөрүүдийн нэг Captain Marvel гараад ирдгийн гэрэлтэж асаж байгаа нь одоод аурлиуд. Хурц гэрэлтэн Тониг нүд сохрох гэж байгаа юм чинь. Ижил олон нөхөдтэйгөө уулзаад л амьд мэндийн мэдлэлцээд л уйлаа майлаа. Бүгд хуралдаад л Танос хэлсэн үгэндээ хүрсэн. Их услах хамаг амьтан 6 зүйлийн 50% алга болсон гэж тэр хүн тэндээ гашуудл үргэлжлээд л. Нүг нь овчин тэгээ хайцсан гэсэн чинь зүгээр л нэг портал нэгэд арилад өгсөн гэд хайчнаг нь хинч мэддэггүй. Тони чинь бухимдаад л хэрэгтэй байхад та нар бүгд хаана байсан гэж хуурай агсан тавьж байгаад гоонад өгчтл. Тэгэ манай эд чи юу нэгж яха боли. Таносыг олъё гэдэл хаанаас хайх вэ болсон чинь Nebula хайчих бит зорилгоо биелүүлчихсэн хүн цэцэрлэгтэй байгаа л гэл эзэн юма мэдэж иргэн усаа хашиж байгаа юм шиг л орж ирж байгаа юм чи. Тэгсэн харин хөөхөө бас тэрүүхэн тэндээ тэтгэвртэ жаргаж байдаг буй юм та. Тэгэл нөгөө жижигхэн элбэгч чинь Танос дахиад чулууг ашигласан байна гэдэл баарг л сансрын GPS-ээр Таносыг олчдгийг. Captain Marvel тэрүүхэндээ томрууд л та нарт урд нь начиг хүн байгаагүй. Энэ удаа Таносыг ялхал болно гэдэл. Тор тэгсэн таалагдлаа чих шиг өөр хүүхэд хандраад байгаа мда. Тэгэл нөгөө Captain America чинь Let's go get a son of a bitch гэл амар сүртэй. Бүгд нийлээд л өнөөхөө барих гэд явнаа. Болноо бүтнээ гэдэл итгэл найдвар өвөрлөстэй. Цаачин ганцаараа энэ боломжийг ашиглаад зүйл тусгийг л тал нуурын шатсан Таносыг барьж авч балбад зүүн гарыг нь тасцсан чинь өнөх чулуунууд байдгүй яасан гэсэн чинь номлолоо альдж байгаа юм та. ертөнцид цэвэрлэгээ эрэхтэй чулуугч устгачихсан бла бла гэд ярьж дуусаагүйсэн чинь тоор толгойг нь завччихдээ цаг хугацаа харавсан сүм шиг өнгөрч нэг л мэтгэд 5 жил. Дэлхий дээр байгаа амьд үлдсэн хідэн бааtruуд нь ямар ч амьдралын зориггүй болчихсон зүгээр аж төрж байгаа. Ахмад Америк дэлхий биднэрийн гарт байна. Одоо бид өөрчлөх хэрэгтэй. Эсвэл Танос шиг болно гэж хэлээд л зүрхний мухард шаналаастай. Гинт нөгөө манай хүн шоргоод Скот ч гараад ирдгийн хаанаас гарч ирснийг нь яриул хатчин өртөх болно төрөөр. Скот Кавант орчин цаг хугацаа өөрөөр явд химэ. Бидэнд нэг боломж байна. Цаг хугацаагаар аялаад энэ бүгдийг хэвэнд нь оруулъя. Гэхдээ би яаж ажиллахыг мэдэхгүй гэдэл. Сонин сони юм ярьж гарнаа. Гол нь тал тал тарсан чулуунуудаа бөөгнүүлгээд л байгаа мэлт. Скот Ахмад Америк Наташа 3 боломж байна гэж бусдыгаа ятгаад л. Тэгэхээр 5 жилийн хугацаанд юу ийс болох вэ? Тони хөөх охинтой олчихсан. Тэгснээ бүр нэг хаширцсан. Би одоо дахиж шоу хийж тогломооргүй гэтэл үнд ороол. Заарахч хөөцтэй. Эхнэр хөөхдтэй юм чи. Скот Наташа 2 шантрахгүй. Халк тэр хүртэл очивол өнөөх нь бас л нэг идэхгүй нөхөр болцсон баг. Арай ч хамаа нөгөө хідэ ятгахж байж нэг юм цаг хугацаагаар аялах төхөөрөмжөд туршиж үзтдэг. Тэр туршилтанд нь Скот ороод нэг хөвгшин болол бүр нэг жаахан маамаа болоод өмд мөндөндөө шигэд үнэн хөөхөө. Тэгсэн яасан гэж өнөө хашраад исэн Тони чи хурч ирээд би ч бас их дэлхийг хэмд нь оруулмаар гэдэм та ашгүй. Харин нөгөө тоор чи нэдрүүлэг шиг зургаан булчингаас сайн дураараа хагцсан байгаа юм чин. Йой, уг нь харж явдаг байсан краш мэний багш. Бүр пиавник үзэн мүзээ суудсан. Хайрн залуу. Тэгтэл нөгөө хэд нь ятгсаар байгаад нэг юм нэгдэхэр болж 6 чулууныхаа эрэлт гарч 5 жилийн өмнө алдсан бүхнээ буцаахаар цаг хугацаагаар аялахаар болтлоо. Гой. Хамгийн гол нь тэдэнд нэг л боломж байна. Ингээл манай баатрууд Клинт Бартон, Төмөрхөн Тони Старк, Наташа Романов, Халк Брюс Баннер, Ахмад Америк Стив Роджерс, жижигхэн зэвүүн Илбэх Рокет, Тор Джеймс Роудс, Небула нар мань хуваагдаж явбал цаг хугацаагаар аялахаар болно та. Хамгийн түрүүнд Халк, Тони, Ахмад Америк бүгд 2012 оны Нью-Йорк руу буцдаг. Тэгсэн нөгөө Халк чи доктор Стрэнжийг хайж нэг гэлмаш гихчтэр ирсэн нь. Ингэрт нь байгаа чулууг авах гэд том том юм ярьсан чи их шууд цэж рүү ганц алгадаал бодоо олгож байгаа юм чи. Тэр том нэг бүр арай л хүчтэй анаагаад зүтээ. Аргагүй дээ. Аргагүй акулын юм байгаа юм чинь. Тор Рокет 2 болохоор 2019 он руу очино. Тор яг ээжийнхээ насвардаг өдрө очиж хийх хэлэхүү. Ээжтэйгээ уулзах чадахгүй гэж ойлч хүмүүлэл. Ирэх үе юм байж маягтай. Торыг ээжтэйгээ уулзаад сатааруулж байхаа орнд нь Рокет ч
чулууг олохоор болдгий. Ээж нь ядчихад лаг ухаантай хүүхэн. Миний хүү ирээдүйд хэцүүл байгаа юм байна да. Тэр гэл цаадахыг чинь нилийн шүрүүтнээ. Тэгж үеж л манай тоор хүч чадалтай хэвэр байгаагаа мэдэрч байгаа юм чинь. Нөгөө алхаа гад сунгаад л дуудаж байдаг шүү. За ингээл энэ хоёрын чулуу ажиллагаа бүтчихэж байгаа. Энэ хооронд Ахмад Эмэр Калк хоёр өөрсдийн чулуунд бас олоод автдаг. Манай Халк чинь хүн болтол зохиулсан анитаага амьдрал ярьж уйрааж байснаа олоод автсан. Бас нөгөө чулууга бас л эр хүний 13 мөхи ашиглсан байгаа биз. Өнөөдрий манай Ахмад Америк хуучин хайрттайгаа таарат чан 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 бас зүрх төсөн шттэ. Тэр үедээ Пеги дээр иргэд очих юмсан гэл нууцхан мөрөөдөд өнгөрч байгаа. Тони Старк автагаа уузад л эн тэнд бөө уулзалтуу. Харин нөгөө мо төмөр хатагта Небула маань аимшиг Танос баригдчихдгийг баригддагч гэжтэй яг тэр цаг хугацаанд өмнө нь Танос нөгөө ногоо арьтагчтайгаа хам чулууга хайж явж байсан болж таардаг байхгүй юу? Тэгсэн гинт тархин хоёр хуваагдаж байгаа юм шиг тэсхий харахгүй өвдөв. Тархинаас нь зүгээр мэдээлэлээс урсж байгаа юм шиг Танос тэр боломжийг юу гэж орхивд хөөрхийг бүр эрентгэнээр харж байгаа юм шиг хамг ой санамжийг нь ухаад муу чөтгөрчин цаг хугацаагаар аялаад байгааг нь мэдчихэж байгаа. Тэгэнгүүтээ шууд ирээдүйд юу болох гээд байгааг нь харж мараад өөртөө ашиглах гэж зүтгэж байгаа юм л та. Өгөн чаавас аав нь юм байгаа юм шигтэй. Одоо тавилан л юм да. Нөгөө Танус чинь бүр Небулатай хамт ирээдүйд ирчихсэн заа юу. Охныгоо чулуунд зарчихад өөрөө болохоор би эндээ хүлээж ийм төр. Муу хас санаатай. Манай Глинт замдаа Наташагаа алдаад алаан болж үе чулуунуудаа барьцсан явж исэн. Небула гарч ирээд өнөөх мань өөрийнхөө талал гэж бодож байгаа юм чи. Тэгсэн Небула юу ч болоогүй юм шиг чулууг нь авснаа. Станзара ава би чулуугаа олчлоо. Гэж юу? Клинт бүр мэл гахад цэл өхрүүл тэгсэн ашгүй манай одоо цагийн ориг Небула гарч ирээд стоп гээл шууд буудаас гээ. Одоо өөрлөвгөл буудаж байна гэсэн үг шүү дээ. Тэгэл манай Ахмад Америк Тор Тони зэр захаасаа ирээд үгээсээ эргэж ирсэн чинь Танос байлгүй л яах вэ? Тэгэл тулаан эхэлвэ. Тэгэл яг хүчин мөхсдгийн даван дээр эн тэндээс бүх баатрууд өшөг авах гэж цуглаад энэ хэсэгт айгүй сэтгэл хөдлөнөө. Тэгэл тултал аим би болно. Та нар зүгээр л энэ хэсгийг үдд заяа. Манай Питер Паркер ч орж ирж ах шиг. Доктор Стрэнжи энэ зүйлэд алгуулсан бүх баатрууд мань гараад ирж байгаа юм чи. Чинкэн огш. Ахмад Америк Тори алхахыг дууд гээл боддоо. He is the worthy man. Эмхтэй баатрууд игнэж зогсчихсан. Наташа байсан ч болоос. Тэгтэл дайснуудыг будаа олгож байгаа юм чи. Бүх оддын чуулга мөн хаашаа. Танос бүх чулуунуудаа гартаа авцсан. Манай дайчин баатар Капитан Марвел тас зуралцсан ч Танос бүр нэстлэн түлхтээ. Харин Доктор Стрэндж Тони руу сүүлчийн боломж хөшөө. 14 сая боломж ичинд нэг штэ гэсэн арцар гарч байгаа юм чи. За ингээл Аау Тоносын гарт байсан чулууг төмөрхөн Тони Старк мэн зурч очил авчдаг. Тэгсэн Танос өөрийгөө бүр хамгийн дийлдэшгүй хүчтэн маягийн бодцсон. ертөнцийн талыг устгах гэсэн чи чулуу наахгүй. Мань хүн айл хэдин. I'm Iron Man. Чулууг болонгот нөгөө муу Танос чи шууд нэг номхон хоншиг болчихж байгаа юм чи. Уг нь цаа чин бас тийм ч мөнхөн байгаагүй юм байна лээ шт. Тэр сүулт хэлсэн үгийг сонсдоо. Миний олон жилийн байлдан дагуулт хүчрхилтэй байсан. Гэхдээ би үүнийг хязээч өөрийнхөө төлөө хийж байгаагүй. Харин та нарын зүрүүд цангаас болж би энэ бүхнийг сүйтгэх гэж төрлөө. Тэр гэж хэлсэн байдаг. Мен цаа чи уг нь рестарт хийх гээл буруудад яваад исэн ах байлээ шт тий. За тэр чи яах. Тэгэл чулуугаа авцсан бүгд баярлал бид чадлаа гэцгээг л. Харин төмөр хүн маань л ганцаараа өв маань батны хүн болчихсон. Өөрийнхөө амийг золин байж их ертөнцийг аваратал. Манайхаар бол шууд ард түмний хүү ардын баатар. Ингээд л энэ ертөнц хэмндэ орж эргэн тойрон урдын адил эргэлдээтэл. Энэ кино маань Старкийн баатарлаг хэрнээ үнэхд үглэр дуусдаг юм. Сүлийн анги сүлийн тулаан болоод ч тэрөө хөнгөн гонхтай л байна. Сүлч юм угаас алдаа. За баяртай. Алмас Муви Гайд та хамт идэг та нартаа 3000 удаа хайртай шив. Дараа өөр нэгэн адил явдлаар уулзъя.